Улсын 2020 оны 4-р сарын 16-ны 13 дугаар тогтоолоор аймаг нийс сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2020 оны ээлж сонгуулийн санал авах өдрийг 2020 оны 10-р сарын 15-ны өдөр байхаар тогтоож мөн хугацаанд ээлж сонгуул зохион байгуулагдсан билээ. Аймаг нийс сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн 82-р зүйлийн 82-ын 1-т орон нутгийн ээлж хурлын сонгуулийн санал авах өдрөөс өмнөх 1 жилийн хугацаанд аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хууль батлах түүнд нэмэлт өөрчлөлт оруулахыг хориглуулна гэж хуульчилсан 2023 оны 10-р сарын 15-ны өдрөөс өмнө уг хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хугацааг тодорхойлжээ. Монгол улсын сонгуулийн эрх бүхий иргэд нийтдээ чөлөөтэй шууд буюу төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан сонгох эрхийн үндсэн дээр санаа нууцаар гаргаж тухайн нутгийн өөрөө удирдах байгууллагыг өөрсдийн төлөөллөөр бүрдүүлэх сонгуулийг нээлттэй хяналттай зохион байгуулж явуулах удирдлага зохион байгуулалтын эргэцүү орчныг сайжруулахад чиглэсэн нэмэлт өөрчлөлт оруулах байдлаар боловсронгуй олгох зайлшгүй хэрэгцээ шаардлагатай байна. Тухайлбал сонгуульд оролцож буй нам эвсэл нэр дэвшигчдээс зарцуулах зардлын хэмжээг бууруулах чиглэлээр сонгуулийн сурчилгааны хуулиар зөвшөөрсөн арга хэлбэр түүний тоо хэмжээг 50 хүртэл хуваар бууруулах зардлын дээд хэмжээг тогтоохдоо сонгуулийн зардлыг бууруулах чиглэлийг баримтлах сонгогчдын нэрийн жагсаалт үүлдэх давхардлыг арилгах нягтлан шалгах үйл ажиллагаа ил тод хяналттай байдлыг нэмэгдүүлэх чиглэлээр сонгуульд оролцож буй нам эвсэл нэр дэвшиг сонгууль зохион байгуулах үйл ажиллагаанд хөндлөнгийн хяналт мониторинг хийх төрийн бус байгууллагуудын оролцоог хуульчлах сонгогч нэрийн жагсаалт бүртгэгдсэн хэсгээ шалгах буруу бүртгэгдсэн тохиолдолд гомдол гаргах хэлбэрүүдийг нэмэгдүүлэх санал тоолох төхөөрөмжөөс гаргасан санал хураалтын үр дүн 100% гар аргаар давхар тоолж хяналтын тооллого хийх зэрэг сонгууль зохион байгуулах байгуултын үйл ажиллагааны ил тод хяналтыг нэмэгдүүлэх чиглэлийн наривчласан зохицуултуудыг нэм тусгах шаардлагатай байна. Иймд аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгууль зохион байгуулах үйл ажиллагааг болон эрхцүүн орчныг сайжруулах тал дээрх шаардлагатай нэмэлтчлэлтийг оруулахад уг хуулийн 82-р зүйлийн 82-ын 1-р хэсэгт хуульчилсан дээрх хугацаанд өөрчлөлт оруулах шаардлагатай гэж үзсэн тул хууль өөрчлөлт оруулах хуулийн төслийг боловсруулсан. Хуулийн төслийг хууль тогтоомжийн тухай хуулийн 24-р зүйлийн 24-ийн 1 заасны дагуу нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл боловсруулах бөгөөд аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн 82-р зүйлийн 82-ийн 1-р хэсэгт хуульчилсан 1 жилийн хугацааг 6 сар болгон өөрчлөлүүлэх хуулийн зохицуултыг тусгасан. Хуулийн төслийг хэлцэх хэсэг асуудлыг хийх хэлцсэн шийдвэрлэгч өхийг тоохноос өлсөе. Анхаарсан баярлалаа. Зоо